Төсө бүрдүүлдэд уулуурхай тэр дундаа нүүрсний экспорт гол үүрэгтэй. Манай улсын хувьд тээвэрлэлтийн улмаас нүүрсний хоргодол гардаг, байгаль орчин сөрөг нөлөөлтэйгэд асуудал олон бий. Тэгвэл өнөөдрөөс эхлэн 5 толгой уурхайгаас ашиг тээвэрлэж байгаа нүүрсийг хилээр гарах хүртэл чингэлэг тээврээр зөөвөрлөхөр боллоо. Ойг урагшаа ороод харахад хужаа нар өөрчлөлтөө ингэ цементтэй талбайтай байна шүү дээ. Манайхыг одоо харалтаа. Ингээд нүд төөрөн. Одоо ингэ хүн бүхэн бакалтаа байгаа шүү дээ. Тэгэхэд бакалт аваад ингээд төрөвдөнд нь тулж шүү дээ. Одоо энэ замыг хар. Хоёр ингээд машин зам яваад хажуугаар нэг явах хөдөлгөөс багж 5 м ингээд хазаахад шууд онголтцоо байхгүй юу? Энэ чинь нэг чигийн урсгалт болоод энэгээр нэг чиг болоод нөгөөдгөө нь холгож шиг зайтай өөр урсгал байлгаж болно шүү дээ. Урсын ороод машин урсан дорч. Тэнд бол урсан дорох ямар ч болцоо. Урсан дороо л ийм болж шүү дээ. Тогтоо. Одоо арай хөвгчлэн дээр шүү дээ. Цагаан хаданд хүнд нөхцөлд ажиллаж байгаа жолооч нарт усан дорох амрах айтайхан хоол идэгч газар байхгүй. Энд хууль бус худалдаа үйлчилгээ эрхэлдэг 80 гаруй цэгви, хил дээр үүсэн төгжрлийг бууруулах, тээврийн жолооч нарын ажиллах орчин нөхцөлийг сайжруулах, тээврийн эрчмээс хамааралтай ос лаврын тоог бууруулахын тулд 5 толгой гашин сухаа чиглэлийн замтай зэрэгцүүлэн давхар зам, төмөр замаа байрах, хилийн нэвтрэх хүчин чадлыг нэмэгдүүлэх гэж шийдлийг хүлээсэн олон асуудлууд энд байгааг цагаан хаад гашин сухаа чиглэлийн нүүрс тээврийн өнөөгийн дүр зураг харуулж байна. За байгаль орчинд хэтрхий халтай, тоосчилт их баталгаагүй замаар тээвэр хийдэг тул жолооч нарын амнаас эрүүл мэндэд халтай. Олон хоног дугаарлан зогсож, арай хийд сарда нэг удаа хил гардаг. За хэдих бөөгнөрлөл нь архитект мансурал, хууль бус худалдаа наймагэд маш олон нийгмийн сөргүүр гадаргыг араасаа дагуулдаг байсан. За эдийн засгийн хувьд ч маш их алдагдaltaй тээвэрлэлт хийж байсан. 5-7 уурхагаас атсан нүрсийг цагаан хат гайлын хяналтын бүсэд ачиж буулгах явцад 70-80 тонн нүрс тутамд 80-85 грамм нүрс хорогддог байна. За харин чингэлэг тээврийг эхлүүлснээр нүүрсний жингийн хорогдол болон чанарын алдагдал багасна гэдгийг зам тээврийн хөгжлийн яамныхан хэлж байна. За нүүрс ачилт буулгалтаас шалтгаалan байгаль орчинд үзүүлдэг сөрөг нөлөөлөл буурч, за хил нэвтрэх хурд нэмэгдэх зэрэг олон давуу талтайг хэллээ. Чингэлэг тээврийг тээж байгаа машины одоо нэг голчтойр дардж байгаа хэмжээ бол улсын стандарт нисэж байгаа. Мөн одоо энэ чингэлэг тээврийг явж байгаа ачааны даац нийтдээ 140 тонн чиргүүлтэйгээр тээж байгаа. А дээр нь энэ чингэлэг тээврийн бүх машинууд шин тэргнүүд байгаа. Энэ шин тэргнүүдийг бид нар тусгай номертаа явуулахыг зорьж байгаа. Тэгэхээр тээврийн шин цэглэл үүсдэй гэж та бүхэн ойлгож байна. Энэ насжилт өндөртэй тээврийн хэрэгслүүдийг бол цаашд бол бодлогоор бол багасгах ийм бодлого гаргах. Аль болохоор цоо шин тээврийн хэрэгслүүд тогтвортой энэ тээврэлтийг гүйцэтгэх ёстой юм а гэсэн бодлогыг бол бид бүхэн барьж эхэлж байгаа. Тээвэрлэлтийг чингэлгээр хийж хэлснээр тээвэрлэлтийн хэмжээ 2 дахин нэмэгдэж нүүрсний экспорт 30% өснө гэсэн тооцоололж байна. За нурмаг ачааг аль нэг цэгт буулгахгүйгээр чингэлэгтэй нь өөр тээврийн хэрэгсэл шилжүүлэн ачиж хэлийн бомд хүрэх юм байна.